Баярлалаа, маш их баяртай. 떨립니다. 저는 하나님을 만난 지는 얼마 안 됐어요. За, яг үнэндээ би шинэхэн төрч 다닌 지는 오래됐는데 маш олон жил явсан. Гэхдээ бурхныг нөгөө жинхэнэ бурхан гэдгийг мэдээд бол их удаагүй. 이제 하나님 만난 지 얼마 안 됐는데 저는 세상이 좋았어요. Яагаад гэхээр надад болохоор дэлхий аягүй гоё санагддаг гэсэн. Цуглаан бол нэг тийм гоё биш, дэлхий илүү гоё санагддаг гэсэн. 친구들도 좋아하고. Оо, тий, дэлхий дээр би найзуудтай аягүй хайртай, дуртай. 놀러 다니는 것도 좋아하고. Тэгээд тэд нартай зугаалж наргих дуртай. 산에 가는 것도 좋아하고. Тэгээд ууланд авирахад бүр дуртай. 그다음에 술을 좋아하진 않지만 밤에 같이 막 술 마시고 같이 즐기는 분위기도 되게 좋아하고. За, яг өөрөө нэг учиргүй архи уудаггүй ч гэсэндээ тодорхой хэмжээгээр ингээл хүмүүс нөгөө архинд согтуураад оройн цагаар ингээл нэг тийм хагас манаралттай нэг тийм уулзалтан дотор нэг маазарцгаадаг шүү дээ. Тэр маазралтан дотор бас байх аягүй дуртай. 그렇게 교회 생활하다가 Тийм байдлаар цуглаанд явдаг мөртлөө ингэж явдаг байж байгаа. 그때도 이제 하나님을 믿는다고 생각했어요. Тэр үедээ би цуглаанд явдаг чинь угаасаа би бурханд итгэдэг гэж өөрийгөө бодож исэн. 근데 남편이 침장에 잤다 보니까 항상 밖에 있었어요. 항상 밖에 있어가지고 결혼 생활 21년 동안에 한 5년 정도만 같이 산 것 같아요. За, тэгээд яг үнэндээ би бол нөхөртэйгөө маш их эрт гэрлэсэн. Бүр 20 гаруй настай гэрлээд 21 жил бараг нөхөртэйгөө амьдарсан. Гэхдээ бодит байдал дээр болохоор нөхөртэйгөө бүр яг хамт байсан эрхэм нандин цаг нь бол дөнгөж 5 жил, тэр одоо олон жилийн. Яагаад гэхээр нөхөр маань болохоор ажлын онцлог нь бас л одоо нэг оройн цагаар дандаа л нэг тийм архи дарс борлуулах ч юм уу тийм төрлийн ажил болохоор ер нь бараг гэртээ байдаггүй. Ингээд ийм л амьдралаар амьдарсан. 그 중에 이제 막 하나님한테 기도하고 그런 하나님 안에 있어서 저는 이제 나는 하나님 안에서 섬기고 또 목사님 사모님도 섬기고 교회 일도 하고 그러니까 나는 축복을 많이 받겠구나 라고 이제 그 생각으로 다녔는데 이제 남편이 밖으로 많이 다니다 보니까 밖으로 가는 곳마다 이제 여자가 있었어요. 바람도 많이 피웠어요. Тэгэхээр яг ямар зүйл болж исэн бэ гэхээр бүтэн 20 жилийн амьдралынх нь 5 жилд нь л нөхөртэйгөө нөгөө нэг яг эхнэр нөхрийн сайхан харилцаатай байсан. Бусад жилүүдэд нь нөхөргүй юм шиг байсан гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөхөр бол тийм ээ. Мэдээж хэрэг шөнөөр ингээд дандаа ажил хийдэг. Шөнийн ажил дунд мэдээж хэрэг нэг одоо юм даралт нь болохоор эмэгтэй хүмүүс тий надаас гадна өөр эмэгтэйчүүдтэй уулздаг ийм одоо зүйл байсан. Тэгээ би бол өөрийгөө юу гэж боддог гэсэн бэ, тухайн цуглаанд явдаг аягүй тийм дажгүй эмэгтэй, нөхрийн төлөө би залбирдаг, нөхөртөө үйлчилдэг. Дээрэс нь би цуглаан дээр очихоор пастортаа тусалдаг, эхнэрт пасторынхаа эхнэрт тусалдаг гэж өөрийгөө боддог гэсэн. 그랬는데 이제 하나님 계속 있다 보니까 이제 다시 그냥 가정이 좀 회복되는 것 같고 좋은 것 같고 그랬는데 이제 이제 내가 하나님 앞에 있으니까 하나님께서 나한테 복을 주시는구나 생각하고 정말 이혼하지 않고 하나님 앞에 이 기다림의 이 시간들이 정말 나에게 축복이 되었구나 생각했던 그 시기에 남편이 바람이 또 났어요. За, тэгэл ингээл мэдээж хэрэг нөхөртөө ингээл тий бурхны сэтгэлээр одоо юу итгэж хүний сэтгэлээр хандаал ингээл юу хүлээцтэй хандаал тэгэл нөгөө за одоо ингээл амьдрал маань одоо сайхан жигдэрч байлгүй дээ, одоо ингээд бид хоёр болж байгаа юм чинь дахиад өөр эмэгтэйчүүдээ орооцолдохгүй байлгүй дээ гэл ингээл явж исэн чинь яг шийдвэр гаргаал ингээл нэг сэтгэл тайвшрах гэсэн чинь нөгөө нөхөр маань бас зүгээр байдгүй, бас л нэг эмэгтэйтэй дахиад өөр эмэгтэйтэй орооцолдоод эхэлсэн. 그래서 이제 이혼을 하려고 할 때. За, ингээд би бүр эцэст нь за ер нь тэгвэл одоо больё доо. Одоо энэ бол миний нэг л сонголт үлдсэн, одоо салалт гэдэг сонголт үлдлээ дээ гэд яг салах гэж байгаа тэр үед 목사님께서 하지 말아라고 하셨어요. Тэгсэн чинь манай эмэгтэй пастор ингэж хэлсэн. 근데 나는 ёсгүй байна гэж хэлсэн. Битгий салаарай гэж хэлсэн. 저는 너무 힘든 거예요. Тэгэхээр надад хэцүү байгаа зү тий би ингээд аягүй олон жил хууралдсан, байнга ингээд хууралдсан юм чинь аягүй хэцүү шүү дээ. 저는 막 한다고 하고 목사님 하지 말라고 하시고. Тэгтэл би болохоор үгүй би одоо үнэхээр салах чинь больё. Одоо би бол салмаар байна гэмээ гэдэг. Эндээс нь сүнслэг удирдагч маань болохоор үгүй чи салах ёсгүй байна ингээд байдаг. 근데 이제 자식이 말을 해가지고 안 들으면 부모가 네 맘대로 해라 그러잖아요. За, тэгээд бас нэг ийм юм болдог. Та нар хүүхэд өсгөж үзсэн аав ээжүүд мэднэ ялангуяа. Тэ?. Хүүхдүүд ингээд үгэнд орохгүй байж байхаар сүүлд ээж аав залхаад яадаг вэ? За өөрөө мэдээд хий гээд тэгдэг шүү дээ. 근데 이제 저는 집사님 알아서 하세요 그 말이 전 너무 좋았어. Тэгээд нөгөө нэг пастор үгэнд нь ерөөсөө орохгүй байгаа пастор хэлсэн юм л да сүүлдээ. За чи өөрөө мэдээд хийгээд үзээрэй гэж хэлсэн юм байна. Тэгэнгүүт энэ хүн бүр аймар баярласан юм байна. 그래가지고 이혼을 했어요. Тэгээд маш их баярласан болохоор мэдээж хэрэг өөрийнх нь хийхийг хүсэж байсан зүйл нь юу гэхээр тэр нөхрөөсөө салах байсан. Тэгээд салсан. 이혼을 하고 난 너무 행복한 거예요. Тэгээд салсан чинь нөгөө нэг ачаагаасаа өөрөө салсан юм шиг санагдаж байгаа учраас маш их баяр хөөртэй болсон. 난 너무 행복해가지고 되게 좋았어. 막. Тэгээд өө нэг 너무 баяртай аягүй гоё байсан. 그래가지고 이게 왜냐면 또 양육비 생활비를 많이 보내줬어요. 아이들 키운다고. Тэгээ мэдээж хэрэг хүүхдүүд байгаа юм чинь хүүхдүүддээ тэр хүн чинь бас эцэг хүний хариуцлага байгаа учраас нөгөө тэжээгчийн одоо нэг тэтгэмж энэ тэр өгч байсан. Нэлээн бас гайгүй их мөнгө өгч байсан. 예, 돈도 있지. За мөнгө ч байна. 자유롭지. Эрх чөлөөтэй болчлоо. 난 또 교회도 다니지. Аа би цуглаанд одоо 그러니까 뭐 난 부러울 게 하나도 없는 거예요. Тэгээ нэг ёсондоо надад бол одоо болчихож байгаа байхгүй миний бодож байсан бодлоор биелчихэж байгаа байхгүй. 응. 근데 그래서 그 중간 남편이 다시 재결합을 원했어요. За тэгсэн чинь нөхөр маань болохоор дундуур нь болохоор одоо хоёулаа дахиад эргээд сууя. Эргээд амьдаръя гэж одоо ер нь хүссэн. 응. 근데 저는 너무 싫은 거예요. Тэгэхээр би болохоор 아니라고 행복하시라고. Үгүй зүгээр л хоёулаа одоо ингээд салснараа салъя гэсэн. 좋은 사람 만나서 행복하세요. 이렇게 말했어. 나는 저걸 너무 싫다. Би болохоор одоо зүгээр одоо чамд бол нэг тийм нүүр өгмөөр байна. Тийм болохоор чи зүгээр л одоо таалагдж байгаа хүнтэйгээ яваа. Чамд хэн нэг хүн таалагдаад хэн нэг тэр таалагдсан хүн дотор чи гайгүй шиг амьтан тааруул тэр тэрэнтэйгээ яваа л гэж хэлсэн. 응. 그러면서 이제 선을 그었어. 높임말로 선을 긋고 나는 그 사람한테 돈만 받으면 돼. Тэгэхээр би яасан бэ гэхээр тэр нөхрөөс бол мөнгө салгах зорилготой тийм мөнгө сайхан авна. А тэгэнгүүтээ нөхрөө болохоор маш их одоо хүндлэж солонгос хэлэнд чинь хүндэтгэлийг өгч байгаа. хүндэтгэлийг бүр ярьдаг гэсэн. 그러면서 이제 막 신앙생활 하는데 목사님이 내가 남편을 너무 미워하니까 용서해라고 하시는 거예요. За тэгээд ингээд яг ингээд гаднаа бол би аягүй аз жаргалтай яваад байгаа хүн шүү дээ. Угаасаа бүх юмаа шийдсэн, асуудал шийдсэн. Өөрийнхөө бодлоор бүх юм шийдсэн, сайхан л яваад байгаа. Тэгээд цуглаандаа яваад байгаа. Тэгтэл болохоор юу болсон бэ гэхээр тэрийг болохоор миний гадна төрхийг биш, миний дотор талыг уншдаг пастор нар, эмэгтэй пастор нар юу болсон бэ гэхээр надад хэлсэн. Чи нөхрийгөө үзэн ядаад байна. Тэр үзэн ядалтаа тавиа. Чи тэр хүнийг уучлаа гэж хэлсэн. 근데 이제 저는 목사님 원망했어요. Тэгэнгүүт нь би гэнэт энэ хүнийг гомдолж эхэлж байгаа байхгүй. Ер нь яагаад энэ хүн ингэж байгаад тийм 왜냐면 зовлонтой тийм миний намайг зовоох ингээд юм ингээд дандаа шаналгаад байгаа гэж одоо. 내가 얼마나 힘들고 아픈 시간을 보냈는지 모르면서 왜 나한테 용서하라고 하냐. 그리고 왜 이혼이 내 잘못이라고 하냐. 저 사람 잘못인데 맨날 저한테 잘못했대요, 목사님이. Тэгэхээр эмэгтэй пастор надад байнга хэлж байгаа юм болохоор чамд учир байна. Чи буруу хийсэн байна гэдэг байхгүй. Үгүй ч одоо тэгээ өөр эмэгтэйтэй орооцолсон нөхөр үсттэй. Тэгээд өөр эмэгтэйтэй орооцолсон шалтгаан нь намайг зовоогоо үсттэй. Тэгээ би тэр олон жил зовчоод тэгээд тэр нэг одоо юу гэдгийг давтаргүй нөхрөөс болоод баахан зовчоод яахаараа миний буруу гэдэг ингээд ерөөсөө пасторын тэр юмыг хүлээж авч чадахгүй байсан. 근데 이제 그러면서 용서는 안 되더라고요, 저는. Тэгэхээр угаасаа яг тийм бодол дагуулахаар угаасаа би уучлах сэтгэл төрөхгүй байгаа байхгүй юу? Уучлах чадахгүй угаасаа. 제가 남편한테 연락을 하는 거는 오롯이 목적은 딱 하나. 돈. Тэгээд нөхөртөө ерөөсөө нэг л удаа холбоо барьж яах гэж холбоо барьж байгаа ойлгомжтой мөнгө. За нөгөө мөнгө өгөх цаг чинь болсон шүү мөнгө өгөөрэй. Ганцхан л тэгж холбогдож байгаа. 그 돈이 없으면 난 못 사니까. Яагаад гэвэл тэр хүний өгж байгаа мөнгө байхгүй бол би яаж амьдрах юм тий? 그런데 완전 그냥 이렇게 지내왔어요. За ямар ч байсан нэг хэсэг ер миний амьдрал ийм өнгө эсрэг орцоо явж ирсэн. 근데 이제 한때 또 제가 아, 나 이 사람, 아, 내가 잘못했구나. 이 사람한테 뭐 이렇게, 아니, 이 사람 용서했어. 제가 용서했어 라고 생각을 하고, 아, 미안한 마음도 좀 있고 그랬는데, 그거는 내 마음속 깊이에서 나오는 용서가 아니라 그냥 머리로만 알고 있는 용서? 용서를 해야 한다고 하니까, 아, 용서를 해야 하구나. 이렇게만 생각하는 용서할 때가 있었어요. 생각으로만 하는 용서. За тэгээд яг нэг хэсэг тэгж явж байснаа гэнэт нөгөө нэг хажуунаас нэг хүн байнга л уучлал уучлал гэдэг хүн чинь нөгөө тархин дотор бас нэг кодлогдоод өөр эрхгүй нэг за би хүн тэр нэг уучлалаа гэдэг нэг юм бодол төрж эхэлсэн. Гэхдээ тэр нь болохоор дараад ингээд нягтлаад үзсэн чинь яг үнэндээ нөгөө зүрх сэтгэлийнхаа гүнээс уучлсан уучлал биш байсан. Нөгөө тархиндаа зүгээр нөгөө мэдээлэл маягаар хадгалсан, мэдлийн маягаар нөгөө хадгалсан хэн нэг хүний зөвлөмж байгаа учраас тэрийгээр л уучлаад яваад юм тийм одоо уучлалт байсан. 제가 얼마나 미워했냐면요. 초밥 아세요? 초밥. 초밥, 장어 초밥을 되게 좋아해요, 제가. 근데 애들하고 같이 그걸 먹었는데 그게 뱀으로 보인 거예요. 그래가지고 제가 그들 장어를 안 먹어요. За, ер нь бол энэ хүн болохоор нөгөө нэг будаан дээр нөгөө нэг юм талх юу юуны загасны нөгөө нэг юм тавиад нөгөө нэг суши маягийн юм үздэг чинь сушинд аягүй дуртай. Тэгээд тэр сушиндээ дуртай мөртлөө тийм нөгөө нэг могойн загас гэдэг байхгүй, могой загас гэж байдаг шүү дээ. Тийм урт нэг нарийнхан урт могой загасаар хийсэн тэрэнд нь бүр дуртай байхгүй тэр сушинд нь. Тэгсэн хэрэг нэг удаа болохоор нөгөө нэг нөхөртэйгөө ингээ хамт тэр хоолыг идэж байхдаа бүр тэр нөгөө загас нь бүр бодит могой болж харагдаад, тэгээ тэрнээс хойш нөгөө дуртай хоолндоо хүртэл дургүй болсон, тэр хэмжээгээр үзэн яддаг гэсэн үг нөхрөө би. 근데 최근에 남편도 좀 안 좋은 일이 있어가지고 제가 5시간 운전을 해서 남편한테 갔어요. Тэгээ саяхан манай нөхөрт нэг жоохон золгүй юм тохиолдоод, тэгээ би яалтчгүй нөгөө нэг бас нэг өмнө нэг хэдэн жил танилцсан хүн юм болохоор 5 цаг тасар төхөж олоо бариад нөхөртөө эргэж очлоо. 근데 그때 제가 갈 때 목사님께서 하나님의 사랑으로 잘 안아주고 오세요. 이렇게 많이 하나님의 사랑을 전하고 오세요라고 말씀하셨었거든요. Тэр үед болохоор манай эмэгтэй пастор бас дахиад надад нөгөө хэлдэг л үг хэлсэн. За, одоо энэ удаа чи нөхөртөө очих гэж байгаа юм. За, түүнийг бурхны хайраар тэврээрэй. Бурхны хайраар тэврээд түүнийг бурхны хайраар сайхан тэвэрч өгөөд тэгээд ирээрэй гэж хэлсэн. 왜냐하면 이 사람은 사람으로만 보면 너무 힘들어가지고 있고 막 그러니까 같이 앉아 있는 것도 힘들고 밥 먹는 것 같다는 것도 상상도 못하고 그래 그런 저의 마음이었는데 하나님의 사랑을 전하고 오세요 해서 갔어요. 갔는데 이제 이게 보는 순간 마음에 불쌍한 마음이 들었어요. Тэгээд яг нөгөө нэг нөхөр дээр яваад очлоо л даа. Тэгээд нөгөө пасторын зүгээс хэлсэн зөвлөл байгаа шүү дээ. Бурхны хайраар тэврээрэй, бурхны хайрыг дамжуулаад ирээрэй гэж хэлсэн. Тэгээ би болохоор дотроо бодохдоо за мэдэхгүй би чи яах бол доо. Угаасаа л тэр хүний хажууд байх нь ч ядаргаатай санагдаад тэр хүнтэй бүр хамт хоол идэнэ гэдэг бүр бодохын ч аргагүй болтлоо үзэн ядаад байгаа болохоор яах бол доо гэж бодож исэн боловч яг очоод тэр нөхрөө харсан цагт болохоор надад яагаад ч өрөвдөх сэтгэл төрсөн. 네, 첫 번 그렇게 만났는데 하나님이 이 만남에서 저의 마음을 많이 녹여주셨어요. Яг тэр өрөвдөх сэтгэлээр дамжуулан надад нэг арай өөр мэдрэмж төрсөн сэтгэл. Яагаад чи нэг жоохон хатуу сэтгэл маань жоохон зөөлрч байгаа юм шиг. 그 밉고 보기도 싫고 같이 있는 것 자체가 되게 싫었던 사람이 불쌍하게 여겨지고 너무 힘들어가지고 자기를 막 학대하는 이런 막 말을 많이 하고 자기를 힘들게 하려고 한다 하는 그 모습을 보고 제가 저도 모르게 당신은 정말 귀한 사람입니다. 사람이다. 당신은 정말 소중한 사람이다. 우리한테는 없어서는 안 되는 귀한 사람이다. 그러니까 당신을 학대하지 말아라. 당신은 정말 소중한 사람이란 말이 저도 모르게 이렇게 막 나온 거예요. Тэгээд тэр үед юу болсон бэ гэхээр би өөр эрхгүй нөгөө нэг дотоод өөрийнхөө хүслийг ялан дийлээд нэг мэдсэн чинь нөхрөө маш их өрөвдсөн. Тэгээ өрөвдсөн сэтгэл маань болохоор бурхны тэр хайраар гэнэт ингээд хэвтээд зөөлрөөд тэгээд сүүлдээ болохоор би нөхрөө харсан чинь нөхөр маань өөрийгөө аймар зүхээд угаасаа нөгөө тэнэг толгой яаж яасан гэл яг аймар их зүхэж байгаа байхгүй, тэр чинь муу амьдралдаа олон муу юм хийсэн болохоор тэрнээс болоод зовлон эдэлж байгаа болохоор өөрийгөө зүхээл ингээд байж байгаа харахад ахиад бүр хүчтэй өрөвдөөд тэгээд өөр эрхгүй миний амнаас болохоор чи тэгж өөрийгөө битгий хэл ээ, чи бол эрхэм хүн шүү. Эрхэм хүн тэгээд сайн маш одоо сайхан тэр эрхэм сайхан хүн учраас бид нарт заавал хэрэгтэй хүн гээд би өөрөөр хэлсэн. 왜냐면 저는 남편을 향해서 내가 너 때문에 이혼녀가 됐고 내가 너 때문에 아이를 셋을 키우면서 힘들게 이렇게 하루하루를 살아가고 있다. 내가 이렇게 힘든 거는 다 너 때문이야. 원망과 막 그 원망과 분함, 억울함 이런 게 너무 많아가지고 이 말이 나올 수가 없었어요. 하나님이 내 마음 움직이지 않으셨다면. Тэгэхээр тэр үед болохоор би өөрийгөө маш сайн мэдчихсэн. Яагаад гэвэл миний өөрийн дотоод хүн бурхнаар дамжуулж хэлэгдээгүй тэр үгийг хэзээ ч хэлж чадах төрлийн биш байхгүй. Яагаад гэхээр би угаасаа нөхөртөө хэлдэг байсан. Байнга хэлдэг байсан үг нь болохоор байнга л чамаас болж би салсан, чамаас болж би бэлэвсэн эмэгтэй болсон, гурван хүүхэдтэйгээ өнчөө хоцорсон, гурван хүүхдээ тэжээх гэж зовж байна. Тэгээд ерөөсөө чамаас л бүх юм болсон гэж дандаа нөхрөө буруутгаж байсан эмэгтэй байхгүй. 그리고 남편이 생활비를 보내주는 것도 정말로는 감사한 게 아니고. 네 자식이니까 당연히 보내줘야지 라고 나는 감사함 없이 입으로는 감사하다고 말은 했지만 마음에는 감사한 마음이 요만큼도 없고 당연하다고 생각을 했어. Дээрээс нь болохоор нөхөр маань болохоор хүүхдүүддээ ингээд нөгөө сар болгон мөнгө өгöd тий. Тэр үед мөнгийг авахдаа мэдээж хэрэг яг хүнээс юм авч байгаа чинь баярлалаа гэж хэлж байсан амаараа. Гэхдээ миний зүрх сэтгэл хэзээ ч чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлж байгаагүй. Дотроо бол би дандаа тэгж бодсон. Угаасаа эцэг нь юм чинь өгөлгүй яа тий. Тэ үүрэг нь юм чинь өгөлгүй яа тий гэж дандаа боддог байсан. 그래서 너는 나쁜 놈, 나는 착한 사람인데 너 때문에 내가 불쌍하게 된 사람. Тэгээд нөхөртөө би бол байнга л тийм юм хэлдэг гэсэн тий. Өө чи бол угаасаа хогийн амьтан, би бол одоо маш сайн эмэгтэй. Тэгээд тэр хогийн амьтныг бол амьтны хажууд байсан би одоо сайн эмэгтэй учраас гэж дандаа ингэж хэлдэг. 그런데 갔다 오고 그 다음 날 출근 전에 기도를 하러 가는데 갑자기 이 마음속에서 남편을 향해서 사랑해 라는 말이 나오는 거예요. Тэгээд би яг тэр нөгөө нэг нөхрөө эргэж очиод удаагүй маргааш нь дахиад нөгөө ажилдаа явахаар өглөө ингээ гараа явсан чинь гэнэт сэтгэл дотор нэг тийм хүчтэйгээр нөхөртөө хайртай гэдэг тийм үг 그러면서 알게 됐어요. гарсан. Тэгээд би нэг юм ойлгосон. 목사님이 집사님 때문에 이혼한 거야 라는 이 말의 뜻을 알게 됐어요. Тэгээд яг тэр үед би гэнэт ойлгосон, нөгөө пастор миний чихэнд өдөр болгон хэлж байсан. Чамаас болоод те энэ салалт болсон шүү гэдэг үгийг гэнэт сонссон. 그 남편은 이혼하고 싶지 않아 했어요. Яагаад тэгэхээр нөхөр маань угаасаа надаас салах бодолгүй байсан байхгүй юу? 근데 남편의 바람으로 인해서 바람 피우고 막 그러니까 저도 이제 외롭고 그러니까 그때 제가 남자친구가 그 무렵에 생긴 거예요. За тэгэнгүүтээ юу болсон бэ гэхээр мэдээж хэрэг ингээд нөхөр ингээд дандаа өөр эмэгтэйчүүдтэй оролцоод байхаар би ч гэсэндээ хүн юм чинь яаж зүгээр байхаа бас нэг өөр найз залуутай болчихгүй юу? 그래서 전 남자친구도 있고 난 이 사람이 너무 싫어서 이혼을 하고 싶었어. 근데 하나님이 저에게 보여주신 거는 그 남편의 뒷모습, 이혼하고 싶지 않아서 몸부림치고 슬퍼하고 외로워하는 그 남편의 뒷모습을 보게 하셨어요. Тэгээд яг бурхан надад болохоор бас нэг сонин зүйлийг харуулсан болохоор миний нөгөө нөхрийн яг ар талыг надад харуулж өгсөн. Тэгээ ар талд нь юу болж байсан бэ гэхээр урд талдаа өөр эмэгтэйчүүдтэй оролцож байсан. Ар талдаа болохоор эхнэрээсээ салах бодол байхгүй. Эхнэрээсээ яаж иж байгаа л энэ гэр бүлээ авч үлдэх те гэр бүлээ бүрэн бүтэн авч үлдэх тэр эр хүний бодол байсан. тэрийг ойлгож өгсөн. 그러면서 아, 목사님이 말씀하신 말씀이 이거구나. 내가 이혼을 하기를 원했고 내가 그래서 그 이혼의 원인은 저 사람 때문이 아니고 나 때문이구나. Тэгээд би гэнэт нэг өдөр ухаарсан те яг энэ нөхрөөсөө сална гэдэг нэг бодол бол яг үнэндээ үнэхээр манай нөхрийн талд биш байсан юм байна. Угаасаа би л өөр анхнаасаа тэрийг зүгээр бодчихсон. Тэгээд тэр бодлынхаа дагуу хийчихсэн юм байна. 이러면서 첫 번째 만남에서는 하나님께서 제 마음을 만드셔가지고 그 사람을 사랑과 긍휼함으로 보게 하시고 또 그 이혼이 누구 때문에 했는지 그것을 정확하게 또 알게 하셨어요. Тэгэхээр яасан бэ гэхээр нэг л удаа тэр нөхөртөө тэр биеийн одоо хүн нөхцөл байдал орсон үед нь эргэж очих процесс дээр болохоор эхлээд надад бурхан зүрх сэтгэлээр дамжуулаад яг тийм өрөвдөх тийм зүрх сэтгэлийг өгсөн. Тэгээд тэр өрөвдөх сэтгэлээрээ дамжуулаад болохоор бас дараагийнх нь бодолд болохоор юу өгсөн бэ гэхээр салалт хэнээс болсон бэ гэдгийг дахиад ойлгуулсан. 그리고 이제 두 번째 만남 때는 하나님이 남편의 마음을 움직이셨어요. За ингээд хоёр дахь уулзалт бас болсон. Тэгээ хоёр дахь уулзалтан дээр болохоор энэ үед бурхан арай өөрөөр буюу нөгөө талд буюу нөхрийн сэтгэл дээр ажиллаа хийсэн. 예, 남편도 이제 생활비 대주기가 좀 막 힘들어하고 있었어요. 그래서 아이가 막둥이 아이가 지금 대학교 지금 휴학하고 중이에요. 대학교 3학년인데 대학교 3학년까지 맞추면 생활비 지원을 끊는다고 했어요. За тэгэхээр угаасаа манайх нөгөө гурван хүүхдийн хамгийн бага нь болохоор тухайн үед бол яг их сургуулийн 3 дугаар курс байсан. Тэгээд нэгхэн жил үлдсэн гэсэн үг. Ер нь бол ааваасаа мөнгө авах жилийн нэгхэн жил үлдсэн байсан. Тийм үе байхад аав нь ч гэсэн яг үнэндээ тасралтгүй тийм мөнгө тийм амаргүй байсан байна. 근데 이제 이야기하고 막 이러면서 같이 시간 보내고 그런 중에 남편이 이렇게 얘기하는 거예요. 돈 걱정하지 말고 아이한테 대학 무사히 다 졸업하라고 해라. 그리고 편입이 하고 싶으면 또 다른 학교를 가라고 해라. 내가 이 아이가 졸업할 때까지는 경제적 지원을 하겠다. Тэгээд бид хоёрын хоёр дахь уулзалт болохоор арай нэг жоохон зөөлөн өнгөрсөн. Хоорондоо овоо нэг хүмүүс юм ярилцаад нэг жоохон бас жоохон тиймэрхүү уур амьсгалтай байсан чинь гэнэт тэр ярианы нөхөр маань болохоор ингэж хэлсэн байгаа. За одоо бага хүүхдийн сурлагын төлбөрт юунд санаа зовно тий. Ямар ч гэсэн би бол ирэх үеийг жаргална, зохицуулна. Тэгээд хүүхэд өөрөө бас ангиа солих бодолтой байсан. Тэгээ ангиа солих бодолтой байгаад үржлүүнээс гарах тэрнийг ч сургаж болно. Тэгээд сургуулийн төгсөн төгсөлт би бол угаасаа мөнгийг хариуцна гэж хэлдэг байгаа. 뭐 돈 없다는 소리도 하지 말고 그리고 이제 남편이 또 아이들하고 오해가 있었던 게 아이들도 아빠한테 얼른 연락을 안 하고 연락을 안 하니까 또 아빠가 아이들이 자기를 미워한다고 생각한 거예요. 그랬는데 이 두 번째 만남으로 이 만남들로 인해 가지고 오해가 풀렸어요. 아빠가 아이들이 아빠를 미워하는 게 아니고 이제 아빠가 어려워서 연락을 못하는 거다. 그러니까 아빠가 이렇게 연락해주고 그러면 서로 관계가 회복될 것 같다고 했는데 이 딱 두 번째 만남으로 해가지고 아이들과 아빠의 관계도 회복이 되고 또 아빠도 그렇게 힘들다고 했는데도 또 경제적인 지원을 계속 해주겠다고 또 약속을 하고. Тэгээ хоёр дахь уулзалтан дээр бас юу өрнөж байгаа гэхээр аав нь болохоор ингээд бас буруу ойлгочихсон тий хүүхдүүдийнхаа талаар. За угаасаа би ингээд нөгөө жоохон муу аав байгаа юм чинь хүүхдүүд маань намайг үзэн яддаг байх гээд ингээд хүүхдүүдтэйгээ өөрөө түрүүлж ерөөсөө холбогддоггүй байсан. Тэгэнгүүт нөгөө хүүхдүүд нь ч гэсэн аав аав түрүүлж нэг холбогдохгүй ингээд нэг ийм ойлгомжгүй харилцаанд тэр яваад байсан. Тэгээд ярилцж байхад болохоор би болохоор юу гэж хэлсэн бэ? Хүүхдүүд чинь бол ингээд аавдаа дургүй биш гэдгийг хэлсэн. Аа тэгээ харин нөхөр болохоор буцаад хүүхдүүдэд болохоор дараа нь юу гэж хэлсэн бэ гэхээр аав чинь бол та нартай холбогдохгүй байгаа шалтгаан нь хэцүү байдаг учраас тий холбогддоггүй гэж хэлээ гээд хэлээд тэгээд иймэрхүү хүүхдүүдтэй харилцах аав хүүхдийн харилцаа сэргэсэн. А дараад нь болохоор бас нөхөр маань яг бодит нөгөө нэг санхүүгийн одоо нөхцөл байдал бол хүүхдүүдтэй хуваалцах хэмжээний биш байсан боловч амлалт өгсөн. Би хүүхдээ ямар ч гэсэн сургуулийг төгсгөнө, мөнгө төгрөг зохицуулна гэдэг амлалт өгсөн. 아까 목사님께서 목사님 옆에 붙어 있으면 목사님의 기도로 해서 보호를 받는다라고 말씀하셨잖아요. Ямар сайн тий пастор хэлсэн шүү дээ. Пастор болохоор амьд пасторын нүмер нөлөгт байгаа юм бол тэр хүний залбирлаар дамжуулан нүмер нөлөгт нь та нар байж чадна гэж нэг үгийг хэлсэн санаж байна уу? 저는 그거를 제가 너무 절실하게 저는 지금 나의 지금 상황에서 이게 은혜를 많이 입었어요. 근데 저도 목사님이 권면을 막 하셔요. 집사님 이렇게 하면 안 돼요. 이렇게 해야 돼요. 뭐 이렇게 해야 되고 막 해요. 그거 막 용서하라고 하실 때도 그렇고 내가 잘못한다고 한다고 했을 때도 그렇고 정말 목사님 막 대접도 많이 하고 교회에 나가버리려고도 많이 하고 그랬는데 이게 지금 이게 와서 이게 보면 아 내가 진짜 목사님 말씀에 순종하고 목사님을 신뢰하고 듣고 그대로 따라가고 기도하면서 나아가니까 날 위해 기도하시는 목사님의 그 두 분의 그 기도의 힘으로 제가 아이들을 키워내고 또 아이들이 되게 예쁘게 컸거든요. 아이들도 키워내고 또 남편과의 관계도 또 다시 회복되고 또 남편과의 아이들의 관계가 다시 회복이 됐어요. 그래서 아 이거는 진짜 그래서 이번에 이 두 번의 만남으로 관계가 회복되면서 나는 모르지만 하나님은 내 앞서서 모든 일을 다 계획하고 있구나. 근데 단지 나는 보이지 않고 깨닫지 못하니까 나는 지금 당장 보이지 않아서 항상 불평하고 원망하고 그러고 있었는데 하나님은 일을 하시구나. 내가 두 분 목사님 말씀 앞에 순종하고 붙어만 있으면 그 축복을 내가 다 받을 수 있구나라는 것을 이번 일로 인해 가지고 좀 많이 깨달았어요. Амен. Тэгэхээр энэ нөхцөл байдал бол яг ингээд олон янзын нөхцөл байдал дээр орох үедээ би болохоор бас мэдэрсэн. Миний төлөө залбирч өгдөг сүнсний хүн байгаа. Ялангуяа одоо эрэгтэй эмэгтэй хоёр пастор байгаа. Тийм ээ, Солонгос хоёр пастор байна. Энэ хүмүүс болохоор миний төлөө байнга залбирдаг. Тэгээ тэр хүмүүс болохоор Бурхны дотор үгээ айлддаг. Заримдаа ялангуяа эмэгтэй пастор айгүй тийм ширүүн чим шиг байдлаар хэлдэг. Тэгээ чи заавал энийг хийх ёстой. Тэгэхгүй бол болохгүй гэдэг ч юм уу тэрхүү байдлаар хэлдэг. Гэхдээ тэр зүйлүүдээс нь болоод заримдаа цуглаанаас зүгээр зугтаачмаар санагддаг ч юм уу үе байсан боловч Бурхан өөрөө дэндүү нөгөө нэг агуу бурхан болохоор миний сэтгэлийг илүү зөөллөөд нөгөө миний нөгөө нэг харахгүй байсан, нээгдэхгүй байсан нөгөө сүнсний харанхуй байдлыг болохоор нээж өгсөн болохоор хоёр дахь уулзалтан дээр маш их ерөөлүүдийг өгөөд аав хүүхдийн харилцаа, дээрэс нь нөхөртэйгөө харьцах миний харилцааг сэргээж өгөөд ингээд болохоор Монголд ирснээрээ ч гэсэндээ би дахиад айгүй олон гайхамшигтай зүйлүүдийг хараад ингээд баяртайгаар зогсож байна. 아멘. 남편은 항상 미안하다고 하고 저한테. Нөхөр маань одоо бол мэдээж хэрэг надаас бол маш их одоо уучлалт гуйж байгаа. Уучлаарай. 다 해주고 싶대요. Тэгээ одоо бол их өөр болсон. Бүх одоо бараг л одоо юу манайхан нар бол юу гэж хэлдэг вэ? Юу яадаг болсон юм гоё юм гэдэг байсан. За ямар ч гэсэн маш сайн тусалдаг болсон. Маш сайн одоо бүх юм чинь хүссэн болоо чи хийж өгнө гэдэг болсон. 그래서 진짜 이게 이 축복이 제가 예전에는 목사님 말씀 잘 안 들었어요. 안 Яг үнэндээ би 듣고 бол жоохон тийм дүлийн хүн байсан байхгүй. 제가 되게 Пастор юм хэлэхээр ерөөс сонсдоггүй дүлийн хүн байсан байхгүй. 제가 되게 교만하고 Яагаад тэгэхээр би айгүй бартан 고집도 되게 세고요. Тэгээ дээрээс нь мангар зөрүүд. 네. амар зөрүүд. 그다음에 내가 하려고 하는 거는 해야 되는 사람. Тэгээд ер нь миний дотор нэг ийм байдаг. Угаасаа би энийг хийнэ гэж бодсон л тэрийг заавал хийдэг тийм төрлийн. 너네는 다 틀리고 내가 하는 말이 맞아. Нэг ёсондоо айгүй өөртөө итгэлтэй тий. Миний л үг зөв. Та нар бүгд буруу гэж боддог. 네, 이런 사람이었는데 Ийм хүн байлаа. Байсан шүү за юу. 제가 이 하나님의 축복을 받게 된 되게 그 중요한 비밀이 있다면 목사님 말씀을 신뢰하고 아멘. 믿고 순종하고 따라가. Тэгэхээр за миний одоо тий энэ сонин одоо өөрийгөө бодсон, өөртөө амар итгэлтэй, өөрийнхөө хийдэг зам өөрчлөгдөх гол point байсан гэхээр дуулгавартай байдал. Ерөөсөө л сүнслэг удирдагч пастортаа дуулгавартай хандаад түүний амаар дамжуулж хэлж байгаа бурхны сүнсний үгийг сонсох үед энэ миний нөгөө асуудлууд, миний нөгөө нэг тэ бардамналууд, миний одоо өөрөө өөрийнхөө аашилтгууд өөрчлөгдөж эхэлсэн. Тэгээд тэр зүйлүүд өөрчлөгдөхөөр дараа нь үнэлжсэн шүү. 그러니까 저 화장지는 흰색이잖아요. За одоо харах юм бол энэ нойлын цаас бол цагаан өнгөтэй харагдаж байна. 근데 목사님 저거 까만색이래요. Тэгсэн чинь энэ цав цагаан нойлын цаас нүдэн дээр би миний нүдэн дээр цагаан нойлын цаас харагдаад байгаа байхгүй юу. Тэгсэн чинь манай пасторын нүдээр болохоор чи хар байна гэдэг. Энэ нойлын цасыг хар гэдэг байхгүй юу. 예전에는 저게 무슨 까만색이 하얀색이지 목사님 진짜 이상하네. Тэгэнгүүт нь би болохоор нөгөө сүнслэг нүд маань нээдэг юм чи яадгийн эсрэгээр нь бодно шүү дээ. Энэ пастор бүр арай л дэндүү юм аа. Цагааныг хүртэл хар гэж харах юм гэж бодож байсан. 근데 이제 지금은 아 이것을 까만색이라고 하시는 이유가 있겠지. 뭐 네 까만색이네요 이렇게 말할 수 있는 순종, 이렇게 신뢰함 그게 좀 많이 생기면서 제가 이 하나님의 이 사랑이 나한테 좀 들어오고 그러면서 좀 더 나의 삶이 좀 가벼워지고 기뻐지고 이게 저는 사람 눈치를 되게 많이 봤었거든요. Би болохоор бас нэг ингээд дотроо болохоор нэг өөртөө итгэлтэй юм шиг нэ. Яг гаднаа болохоор бас айгүй тийм хүмүүсийг ингээ айгүй ажигладаг. Тэгэл хүмүүс яачих бол гэж айгүй боддог төрлийн байсан байхгүй. Тэгээд яг миний нөгөө нэг пастор энийг хар гэж хэлснийг нь болохоор би хүлээн зөвшөөрч чадахгүй байгаа шүү дээ. Нүдэнд харж байгаа цагаан л гэж хэлмээр байгаа шүү дээ. Тэгтэл нөгөө нэг яваандаа нөгөө нэг надад ямар бодол төрсөн гэхээр ямар ч байсан энэ хүн хар гэж хэлж байгаа бол хар л байх ёстой юм гэдэг нөгөө дуулгавартай байх гэдэг тий дагах гэдэг нэг тийм юм сурч эхлээд тэгээ жоохон ч гэсэндээ сурч эхэлсэн. 근데 이게 하나님의 그 사랑 안에서 이 자유함이 있고 그러다 보니까 이게 사람 눈치 보는 것도 없고 환경에 그 묶임도 없고 되게 좀 편안해지더라고요. 그래서 성도들이 축복을 받을 수 있는 가장 큰 비밀은 두부 목사님 말씀에 순종하고 듣고 따라가는 거. 그게 그거면 저에게 평안과 기쁨이 흘러 들어오는 거예요. За тэгээд амар тайван гэдгийг би бол одоо мэдрээд явж байгаа. Шалтгаан нь юу вэ гэхээр би сүнслэг удирдагчийнхаа ярьж байгаа амнаас гарч байгаа үгийг өөрийнхөө бодлоор зөрүүдэлж хаахаа больсон, сонсдог болж эхэлсэн, дагадаг болж эхэлсэн, дуулгавартай дагаад эхэлсэн. Тэр хүний хэлж байгаа үгийн дагуу хийж эхэлсэн. Энэнийгээр дамжуулаад би өөр ивээлийг мэдэрсэн. Ямар ивээл гэхээр амар тайвныг авч эхэлсэн. Амар тайвныг аваад дагаад сэргэлтүүд, өөрчлөлтүүд, гэр бүл дотор байсан асуудлууд тайлагдаж ийм гоё зүйлүүд болж байгаа учраас та нарт би дахиад уриалмаар байна. Сүнслэг удирдлага дотор дуулгавартай байгаарай. Өөрөө өөрсдийгөө дараарай. Тэгээд эргээд Бурхны үгэн дотор, Бурхны хүний үгэн дотор сонсоод үзээрэй. Гайхамшиг бий болно шүү гэж хэлмээр байна. 여러분도 이 간증에 은혜 받으셔서 저처럼 두 목사님과 함께 축복 많이 받으세요. Тэгэхээр миний авсан ивээлийг та нар ч гэсэн аваасай гэж үнэхээр их өрөөж байна, хүсэж байна. 아멘..